Өдөр тутмын бурхны үг. Хүн төрлөختөнд зориулсан бурхны бүтээсэн амьдрах үндсэн орчин. 2. Температур. Хоёр дахь зүйл нь температур юм. Хүн бүр температур гэж юу болохыг мэднэ. Температур бол хүн оршин тогтноход зохимжтой орчинд байх ёстой зүйл үлээ. Хэрвээ температур хэт өндөр буюу Цельсийн 40 хэмээс дээш бол хүмүүсийн эрч хүчийг бүр ихээр шавхахгүй гэж үү? Хүмүүс амьдрахад тун зүдэргээтэй байх байсан биш үү? Хэрв температур хэт доогуур Цельсийн хасах 40 хэм хүрвэл яах вэ? Хүмүүс үүнийг ч бас тэвчиж чадахгүй. Тиймээс бурхан энэ температурын хязгаарыг тогтоохдоо үнэн дээр маш нарийн хандсан юм. Хүний биеийн дасан зохисж чадах температурын хэлбэлзлийн хязгаар ерөнхийдөө Цельсийн хасах 30 хэмээс Цельсийн 40 хэм байдаг. Энэ бол хойд зүгээс өмнө зүг хүртэлх температурын үндсэн хязгаар юм. Хүйтэн бүсэд температур Цельсийн хасах 50-аас 60 хэм орчим хүрдэг. Ийм бүсэд хүн амьдрахыг бурхан зөвшөөрдөггүй. Яагаад ийм хүйтэн бүсүүд байдаг вэ? Үүнд бурханы мэрэгэн ухаан санаа зориг оршдог. Тэр чамайг тийм газруудын ойр очихыг зөвшөөрдөггүй. Бурхан хит хүйтэн болон хит халуун газрыг хамгаалдаг бөгөөд тэнд хүнийг амьдруулахаар бэлдээгүй гэсэн үг юм. Үүнийг хүн төрлөختөнд зориулаагүй. Яагаад тэр ийм газруудыг дэлхий дээр байлгадаг юм бэ? Хэрвээ тэнд хүн амьдарч оршин суухыг зөвшөөрөхгүй юм бол бурхан тэдгэрийг яах гэж бүтээсэн юм бэ? Бурхны мэрэгэн ухаан энд оршдог. Өөрөөр хэлбэл хүний оршин тогтнох орчны үндсэн температурыг бурхан мөн л зохистойгоор тохируулдаг. Энд ч бас хууль вэ? Бурхан ийм температурыг тогтоон байрхад туслах, энэ температурыг хянах зарим зүйлийг бүтээсэн. Энэ температурыг тогтоон байрхад ямар зүйл ашигладаг вэ? Юуны өмнө нар хүмүүст дулааныг авчирдаг боловч хэтэрхий халуун бол хүмүүс тэвчиж чадах уу? Наранд ойртож зүрхлэх хүн бий юу? Наранд ойр очиж чадах ямар нэгэн хэрэгсэл газар дээр бий юу? Үгүй. Яагаад чадахгүй вэ? Хэтэрхий халуун. Наранд ойртохоор хайлна. Тиймээс бурхан хүн төрлөختнөөс алслагдах нарны зайг тодорхой бодолтсон юм. Тэр тодорхой ажил хийсэн. Бурханд энэ зайн стандарт вэ? Мөн дэлхийн өмнөд ба хойд туйл гэж би. Тэнд дан мөсөн гол байдаг. Хүн төрлөختөн мөсөн гол дээр амьдарч чадах уу? Энэ нь хүн амьдрахад тохиромжтой юу? Үгүй. Үгүй. Иймээс хүмүүс тийшээ явахгүй. Хүмүүс хойд ба өмнөд туйл руу явдаггүй болохоор мөсөн гол хэвээр хадгалагдаж температурыг хянах үүргээ гүйцэтгэж чадна. Ойлгов уу? Хэрвээ хойд ба өмнөд туйл гэж байхгүй, нар газар дэлхийг үргэлж ээгээд байвал газар дээрх бүх хүн халуунаас болж үхнэ. Бурхан хүний оршин тогтноход тохиромжтой температурыг хянах гэж энэ хоёр зүйлийг л ашигладаг уу? Үгүй. Нарны халууныг шингэн авч улмаар нарны дулааны эрчим хүчийг сармагжуулан хүн төрлөختний амьдардаг орчны температур болгон тохируулдаг янз бүрийн амьд зүйлс. Тухайлбал хээр талын өвс ногоо, ойн янз бүрийн мод,
бүх төрлийн ургамал бий. Мөн гол мөрөн, нуур гихмэд усны их сурулж байдаг. Гол мөрөн нуурын гадаргын талбай нь хэн нэгний шийдэж чадах сүйл биш. Газар дэлхий дээр хэр их ус байх, ус хаашаа урсах, урсах чиглэл, усны хэмжээ, урсгалын хурдыг хэнч хянаж чадахгүй. Зөвхөн бурхан л мэднэ. Газар доорх ус болон хүмүүсийн харж чадах газар дээрх гол мөрөн, нуур зэрэг усны эдгээр янз бүрийн их сурулж нь хүний амьдрах температурыг мөн зохицуулж чаддаг. Түнчлэн уулас, тал, хавцал, намгархах газар гээд бүх төрлийн газар зүйн тогтоц бий. Эдгээр янз бүрийн газар зүйн тогтоц мөн тэдгээрийн гадаргын талбай болон цар хүрээн бүгд температурыг зохицуулах үүрэг гүйцэтгэдэг. Жишээлбэл хэрвээ уул 100 км-ийн тойрогтой бол энэ 100 км нь 100 км-ийн хэмжээний ашиг тус өгнө. Бурхан ийм уул, хавцал хэр олныг газар дээр бүтээсэн тухайд гэвэл энэ нь Бурхны сайтар бодсон зүйл юм. Өөрөөр хэлбэл Бурхны бүтээсэн зүйл болгоны оршин тогтнолын ард нэг түүх байдаг бөгөөд энэ нь бас Бурхны мэрэгэн ухаан төлөвлөгөөг агуулдаг. Жишээлбэл ой мод, янз төрлийн ургамал ногоо, тэдгээрийн оршин тогтнож, ургадаг талбайн хэмжээ болон цар хүрээг ямарч хүн хянах аргагүй бөгөөд эдгээр зүйлийг шийдэх эрх хиндэж байхгүй. Тэдгээр нь хэр их ус шингээх, нарнаас хэр их дулааны эрчмүүч авах зэргийг бас ямарч хүн хянаж чадахгүй. Энэ бүхэн нь бүх зүйлийг бүтээх үедээ Бурханы төлөвлөсөн зүйлийн сар хүрээнд байдаг. Бурхан бүх талаар хянуур төлөвлөн анхаарч зохицуулсны ачаар л хүн ийм зохимжтой температуртай орчинд амьдарч чаддаг юм. Тиймээс хүний нүдэрээ хардаг нар гихмит юм бүхэн хүмүүсийн байнга сонсдог хойд ба өмнөд туйл, түнчлэн газар дээр, доор болон усанд оршдог янз бүрийн амьд зүйл, ойн ба бусад төрлийн ургамал ногоо нь гадаргын талбай, мөн усны их сурвалж, янз бүрийн ус, хэр их далайн ус ба цэвэр ус байх, түнчлэн газар зүйн өөр өөр орчин гэсэн зүйлийг ашиглаад Бурхан хүний амьдрах хэвийн температурыг тогтоон барьдаг. Энэ бол маргаангүй. Бурхан ийм их анхаарал халамж тавьсан учраас л хүн ийм зохимжтой температуртай орчинд амьдарч чаддаг. Энэ нь хэт халуун эсвэл хэт хүйтэн байж болохгүй. Хүний биеийн дасан зохицож чадах температураас хэтэрсэн дэндүү халуун газруудыг Бурхан чамд зориулж бэлдээгүй нь мэдээж. Температур нь хэт доогуур, хэт хүйтэн газрууд хурч ирмэгцэн хүнийг ярьж чадахгүй болгож, тархин царцаж, бодож сэтгэж чадахгүй болж, амьсгалах аргагүй болтол нь хөлдөөх ийм газруудыг Бурхан бас хүн төрлөختөндөд зориулж бэлдээгүй. Хүн ямар нэг судалгаа явуулахыг хүсэх, шинийг санаачлахыг хүсэх, эсвэл ийм хязгаарлалтыг эвдхийг хүсэх нь хамаагүй. Хүмүүс юу бодох нь хамаагүй. Тэд хүний биеийн дасан зохицох хязгаарыг хэзээж давж чадахгүй. Хүний төлөө Бурхны бүтээсэн эдгээр хязгаараас тэд хэзээж салж чадахгүй. Учир нь Бурхан хүнийг бүтээсэн ба ямар температурт хүний бие дасан зохицож чадахыг Бурхан
хамгийн сайн мэддэг. Харин хүмүүс өөрсдөө мэддэггүй. Яагаад би хүмүүс мэддэггүй гэж хэлдэг вэ? Хүмүүс ямар мунхаг зүйл хийсэн бэ? Хойд ба өмнөд туйлтай үзэлцхийг өргөлж хүсдэг нэлээд олон хүн байгаагүй гэж үү? Тэд тэнд очиж, газар нутаг эзэлж, булмаар суурьшин хөгжүүлж болно гэж өргөлж хүсдэг. Энэ нь өөрийгөө хорлох үйлдэл биш гэж үү? Чи хойд ба өмнөд туйлыг бүхэлд нь судалсан гэж үзье. Гэхдээ чи тийм температурт дасан зогсож, тэнд амьдарч чадаад, хойд ба өмнөд туйлын амьдрах орчныг сайжрууллаач гэсэн энэ нь хүн төрлөختөнд ямар нэгэн байдлаар ашиг тус болох уу? Хойд ба өмнөд туйлын бүх мэс хайлбал чи баярлах уу? Энэ бол ухаан санаанд багтажгүй зүйл. Энэ бол утгагүй үйлдэл. Хүн төрлөختөнд амьдарч чадах орчин байдаг атал хүмүүс чимээгүй, дуулууртайгаар тэнд үлддэггүй. Харин ч амьд үлдэж чадхааргүй газрууд руу явж аз туршхаар зүтгэдэг. Яагаад ингэдэг юм бэ? Тэд ийм зохимжтой температурт амьдрахаасаа уйддаг. Тэд хэтэрхийг ерөөл эдэлсэн. Үүнээс гадна хүн төрлөختөн энэхүү энгийн амьдрах орчноо нилээд их устгасан. Иймээс тэд илүү их сүйтгэх гэж, эсвэл ямар ч юм үйл хэрэгт оролцох гэж, тэгээд нэг маягийн анхдагч болох гэж хойд ба өмнөд туйл руу бас явдаг байх л да. Энэ тэнэг хэрэг биш гэж үү? Өөрөөр хэлбэл энэ хүн төрлөختөн өөрсдийн өвөг дээдэс сатаны удирдлага дор утгагүй зүйлсийг араараас нь өргөлжлүүлэн хийж, хүн төрлөختөнд зориулан бурхны бүтээсэн сайхан орон гэрийг хайр найргүй дур зоргоороо устгахсаар байна. Энэ бол сатаны хийсэн зүйл юм. Цаашлаад газар дээрх хүн төрлөختний оршин тогтнол баг зэрэг аюулт орсныг хараад нэлээд олон хүн саран дээр очиж суух арга замыг олж тэнд амьдарч болох эсхийг шалган гарц хайхыг хүсдэг. Эцсийн эцэст саран дээр хүчил төрөгч байхгүй. Хүмүүс хүчил төрөгчгүйгээр амьд үлдэж чадах уу? Саранд хүчил төрөгч байхгүй тул энэ нь хүний байж чадах газар биш. Гэсэн ч хүн тийш очихыг хүссээр байдаг. Энэ юу вэ? Энэ нь өөрийгөө хорлох явдал, тийм үү? Энэ нь агааргүй газар бөгөөд температур нь хүн амьдрахад тохиромжгүй. Иймээс бурхан үүнийг хүндэд зориулж бэлдээгүй.